Байна уу? Байна уу? Бай. Аа, сайн байна уу? Сэдэд ихчтэй яриа. Тэ, сэдэд. Тэ, та мөн үү? Аа, мөн. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан амарсан. Баярлалаа. Тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос худалдаа мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Өнөөдөр 5 дугаар сарын 19-нд өдөр нэгэн баяртай өдөр тохиож байгаа юм байна. Ямар өдөр юм болоо? Өнөөдөр үү? Тийм, 5 дугаар сарын 19 болж байна. 19 биш 18-нд өдөр миний төрсөн өдөр байсан. Ахаа. За, энэ өдөр таны хайрт охин Цэцэг ламын төрсөн өдөр тохиож байгаа юм байна. Оо, тий. Тий, охиныхон зүгээс хайртай ээжтэй зориулаад мэндчилгээ илгээсэн байгаамаа. Илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой юм хөө. За, тэгвэл дамжуулж өгье таньда. За. Юуны өмнө хамгийн хайртай ээжтэй энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ээж сайхан амарсан уу? Өнөөдөр миний төрсөн өдөр шгэлээ. Таны минь хэлсэн баярын өдөр юм шүү. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачат ээж минь тантай би хайртай, хатуутай, зөөлөнтэй, амьдралын нугчаа бүрт хажууд минь байдаг. Тантай баярладаг шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад дөөрч, багтам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хиймэр минь таныг л байхад гэлэлцэж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Алаг хорвоод таныхаа охин болж мэндэлсэндээ охин үнэхээр их жаргалтай байдаг. Сайхан ээжээрээ бас өргөлж бахархаж явдаг юм аа. Ээжийнхээ үгэнд орохгүй заримдаа муухай эцэн гаргаж таныхаа гомдоож байсан бол муу охиныхоо уучлаарай. Та минь ээж дэрүүлийнх нь орвоогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Та минь охиныхоо дэргэд өөрт хамт байгаарэ гэд дууч адар сүрэнгаан дуулсан ээж минь хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За, энэ үүний дараа бас дахиад нэг шүлэг зориулсан байгаа. Хоёулаа эхлээд энэ дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. Авахгүй. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт охин Цэцэг ламын зүгээс хайртай ээж сэдэдтэй илгээсэн мэндчилгээг дөнгөж савидаа хүргэлээ. Заргад холбогдъё байна уу? За, хайрт охиных нь илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Таалагдлаа. Гоё. За, тэгээд дараагийнхан зүгээс Яруу найраг шулангийн мэдсэн зөвхөн ээжтэй унших шүлэг хэмээх сайхан шүлгийг танд зориулсан байгаамаа. 2 минутын урттай энэхүү шүлгээ сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. Гоё. Намрын уулнаан бугурамдахыг сонсоорой. Намайг ухаачихыг үзэх гэж эжийн минь та урт наслаарай. Манцын дэрж би таныг ганцхан л удаа жаргаасан. Магадгүй түүнээс хойш дандаа зовоос. Ганцхан намайг л гэж ижий та газар дээр хичнээн мэрэгжил сольдог юм бэ. Баривчийг минь нисгэж хормын өмсгөл оёх гээд балчраас минь өдийг хүртэл та ойдолчин явлаа. Отож манлын хувилгаан ийм байдгүй гэлтэй орон дээрээс минь алгасалгүй тонгоож дэрэн дээр намайг бүлээр чоноход дэлхийд хамгийн сайн эмч таал байлаа. Аягаан эвдэн эрхэлж чадсан намайг аргацсандан алиалагч болж өмнө минь эргэлдэн. Аа усыг бичих гээд бодилт сөхөд суухад минь алдаатай байхад улаан сайн онц тавьдаг багш явлаа. Цаг оройтсон болцооноос эргэж ирэхэд цагдаа эсвэл үүдний манаач сар нарны ээлжгүй гал сагсан тогооч сангийн бофорт арцуугуулсан ламаа. Шүхэрд тэнгэрийн дор алдаж эндэх тоолонд минь шүүхийн тогтоол уншдаг яллагчин та мөртлөө даамай хайрт наанай л хэвээрэн давж заалтсан өмгөөлөгч болж зовлонгоос намайг суллана. Жигжид бурхныг олон мудар тайгэлцдэг. Жижигхэн энэ битэн түүнээс ч олон гартай юм шиг. Элбэгэх хайр, ижий гэдэг нэр тань энэ орчлонгоос олдсон хамгийн том алдраа. Зүүнний сүгчээрч багтах анжилүүдийн урсгалд зүгээр л дэргэдмэн байж хайрл. Ээжээ гэж дуудахдаа баярладаг. Ижил хэдэн хүүхэддэн урт наслаж хайрлаа. Хамгийн хайртай ээжтэй. Үнэхээр дэндүү хайртай шүү. Миний ээж би хийсэн бодож охиныхоо дэргээд өөрт хамтаагаараа ээжтэй эрүүлийг сайн сайхан бүгдийг өсөе. Өнөөдөр охиныхон төрсөн өдөрж гэлээ. Миний ээжийн ч бас баярын өдөр шүү. Ээжтэй хязгааргүй хайртай шүү гэдэг. Хайрт охин цэцэг ламынхан зүгээс хайртай ээж сэддээ хэлгээс мэндчилгээ бид дөнгөж сая өргөж дууслаа. Заригд холбогдъё байна уу? Аа. За тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдго юм аа. Энэхүү мөчөө танд хайртай охиндоо хандаад хэлэх үг байгаа болов? За хүүтэй охиндоо энэ энэ өдрийн мэндийг хүргээд сайн сайхан амьдраарай л гэж хэлье доо. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ рогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньдаа хүсэн гэрөөё. За баярлалаа. За маш их баярлалаа баяртай. За баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to